Арай мэд хүргэцэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэл бэлдэн болсон байна. Мэдээллийн товчхоны хүл авч үзсэн нь. Малын зөв бос сорогдол 135 мянгад хүрчээ. Мал төлөлт 43.4% явагдаж байна. Аймгийн засаг дарга цэнцвэр нь давц заалтах нэхэмжлээсээ татгалзжээ. Эрүүл мэндийн төслийн хүрээнд 12 мянган хүнийг шинжилгээнд хамруулна. Нохойг вакцинжуулах, файзжуулах ажил энэ сарын сүүлээр эхэлнэ. 2016 оны хөдөлмөр эрхлэлтийн сургалтын бүртгэл явагдаж эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Аймгийн хүнс хөдөө чухан газраас бид цаг үеийн байдлаар мэдээлэл авлаа. Энэ жил манай аймгийн хаваржилт хүндхэн болж байгаа бөгөөд малын зүй бус хорогдол 135 мянгад хүрээд байгаа юм. Энд хэцүү цаг үед аймаг улсын нөөцийн өсөлтөө дууссан бөгөөд малчид өөрсдөө найдвартай үлдсэнийг хүнс хөдөө чухан газраас мэддэж байна. Манай орны ихэнх нутгаар хаваржилт хүндэрч малчид зутрахан байна. Иймээс улсын төсөөс үйлчлэл хаваржилт хүндэрсэн засагтай аймаг Сумдын Маштад 7.4 мянган тонн тэжээлийн үнийг 50% хямдрал нөхгөрүүлж нийт 7.3 тэрбум төгрөгийн санхүүжилт гарган өс тэжээлийн Маштад хүргэж дууслаа. Өнөөдрийн байдлаар улс орны аймгийн нөөцийн санд байсан бүх тэжээлийн өсөлт дууссан. Манай аймгийн ихэнх сумд хаваржилт хүндэрч малын зүй бус хорогдол 135 мянга хол даваад байна. Малчин хаваржилтын хувьд энэ бас нэг сайн цагаар бас сайн дулаарч өгөхгүй. Бас зарим сумуудад цас орсон. Сүүлийн бас 2 удаагийн цас орлоо шүү дээ. Энэгээр жаахан байдал жаахан гэмтэх мэдэх. Энэ тес баруун түрүүн сагэл төргөн гэсэн сумууд жаахан гэмтэх талдаа ажиллана л даа хурцлт бол. Тэгээд юуны энэ сумуудыг бол түнш байгууллагууд яриа гэсэн байгаа. Түншин яриагаад. Жишээ одоо манай хөдөө чухан газар ихт сагал сумыг сумтаг яриатай түнш болсон байгаа. Хэдэн байгууллага байгаа л да хамт. Тэгэхээр түнш байгууллагууд бол тухайн сумуудтай бас тусламжийн араас өнгөж байгаа. Ийм ажил зохиогдож байна. Жишээ манай байгууллага тэжээл өгсөн. Одоо энэ сагал сумын өндөр модог багын малчтад тэжээл өргөж байна. Өөрөстэй манайх нь ханд өгч тусламж тий. Тий. Ихэнх сумууд бол одоо байгуулцлаа аналдаа бас одоо дулгараад байна. Тий. Цас өрхөдөөс хийдэс санж өгч байгаа юм. Цас сүүлд нэг 5 сант л 10 сант л цас орсон. Тэгээ одоо тэр нь тий. Бас нэг дулаар шиггүй учраас цасан бас хайлахгүй. Энэ жилийн үед нэг тиймэрхүү ажил байна л да. Хаваржилт одоо хүндрээд байгаа сумуудад одоо туслах аймаг орн нутгийн сумын тийм ээ нөөцэр нь хэрэг байгаа. Одоо ер нь малч туслах төсөлмж байна. Одоо яг одоо бол нэг тийм нөөц бар байхгүй да. Ер нь ихэнх улсын нөөцд байсан тийжэл өвсөг үдийн тараагаад дараацсан байгаа. Одоо зөвөр нэг төсөлмсний байгууллага тэр байгууллагаас нэг тусламжийн тэгжэл өвс ирэх сүрэг гарч ирнэ л да. Тэр хэзээ яг их тодорхой. Энэ жил цас их хэмжээгээр орсны улмаас малчид зутруухан аваржиж байгаа ч малчид нэлх төлөө хүлээ авах их ажил дарагдаад байна. Хэдийгээр хахир өвлөг малчид өнтөө сайхан давсан ч хаврын хавсрахтай өдрөөд шинэ төлөө хүлээ авах ажил ихээхэн бэрхшээл учруулж байна. Манай аймгийн хэмжээнд 1,490,991 нэх мал төлөх ёстойгоос 1,151 гүү 813 үнэ 8,526 хон 261,791 ямаа 213,290 төллөж төл божилт 9.1% явагдаж байгаа гэж хүнс хөдөө чухан газраас мэдээллээ. Мал төлөлт өнөөдрийн байдлаар аймгийн хэмжээнд 40% явж байна. Зарим сумуудад 7%, зарим нь бол 30%, зарим сумд 19% шиг юм. Ер нь бол харилцаа адилгүй төлөж байна л да. Өнгөрсөн жил одоо энэ сумууд зарим сумууч нь хуцуухнаа орой төс тавьсан байгаа. Зарим орой зөрхөр байдаг. Ерөнхийдөө бүх сумд төлөлт хэлсэн. Одоо аймгийн хэмжээнд бол 43% явж байна.
Аймгийн засаг дарганы хамгийн газраас төрийн байгууллагуудын хаврынжилт хүндэрсэн сумуудад шийд болгож масштаб туслах дэмжлэг үзүүлэх ажлыг зохион байгуулж байна. Хаврынжилт нийлээд хүндрээд байгаа сагал төргөн тис зэрэг сумдад шийд байгууллагын албан агчид хандив цуглуулан өвс тийжээлийн тусламж үзүүлсэн байна. Аймаг орон нутгийн зүгээс масштаб туслах нөөц бололцоо дуусан гэдгийг хэлж байна. Тиймээс малчид өөрсдийнхөө хашир туршлага өвс тийжээлийн нөөцөндөө найтгал үлдлээ. Дараагийн мэдээ хүргэе. Аймгийн засаг дарга цэнцэр нь олон нийтийн сүлжээг ашиглан худал илт хүчирлэг зохион байгуулж хувь хүний нэр төрт халдсан хэрэгээр сайн бэлгийн анх хоёр цэдэн шин ган төмөр Батагийн Батбаяр нарыг шүүхэдөгч анх шатны шүүх хурлаар эдгээр иргэдийн талд хэрэг шийдвэрлэгцээ. Засаг дарга дахин давж заалдах шатны шүүхэд нэхэмжлэл гаргаснаар шүүх хурл Ховд аймгийн аймаг дундын давж заалдах шатны шүүхэд 4-р сарын 5-нд болох байсан ч засаг дарга нэхэмжлэлээ буцаа авсан байна. Аймгийн засаг дарга хүний нэр төрт халдсан хэрэгээр иргэний шүүхэд хандсан нэхэмжлэлээр Улаан сумын иргэн анх баяр ган төмөр Батбаяр нарын иргэний хэргийн шүүх хурал 2-р сарын 17-нд болсныг бид өхөн мэдээлж байсан. Иргэний хэргийн анх шатны шүүх хурлаар анх баяр ган төмөр Батбаяр нарын талд хэрэгэн шийдвэрлэгдсэн ч аймгийн засаг дарга энэ шийдвэрийг эс зөвшөөрч давж заалдах журмаар дахин өргөдөл гаргачаа. Үүний дагуу 4-р сарын 5-ны өдөр Ховд аймагт давж заалдах шатны шүүх хурал болох ёстой байсан ч шүүх хурал эхлэхээс хэдхэн минутын өмнө аймгийн засаг дарга нэхэмжлэлээ буцаа авсан байна. Тус нэхэмжлэлдээ иргэний хуулийн 21-р зүйлийн 21-2-т иргэний нэр төр, алдар хүнд, ажил хэргийн нэр хүндийг гутаасан мэдээ тараасан этгээд түүнийхээ үнэн зөвийг нотолж чадахгүй бол эрхэн зөрчигдсэн этгээдийн шаардлагаар үг мэдээг тараасан хэлбэр хэрэгсэл эсвэл өөр хэлбэр хэрэгслэр нийцэх үүрэг хүлэн гэж. Хуулийн дээрх зохицуултын дагуу нэхэмжлэл цэнцэрэн миний нэр төр, алдар хүнд, ажил хэргийн нэр хүндийг гутаасан мэдээ тараасан арга хэрэгслэр нийцэлт хийхийг хариуцагч анх хоёр Батбаяр ган төмөр нарт даалгуулах нэхэмжлийг тусгайлан шүүхэд гарах болно. Эмийн тулд нэхэмжлэх цэнцэрэн бэ Ус аймаг дэх сум дундын иргэний хэргийн анхан шүүхийн 2016 оны 2-р сарын 17-ны өдрийн 142-р шийдвэрийг эс зөвшөөрж гаргасан давж заалдах гомдлосоо татгалзаж байгаагаа үүгээр мэдгдээ иймд гомдол гаргаагүй тооцож шүүгчийн захирамжийг гардуулдаг гэжээ. Тэгэхээр бид яг Ховд аймгийн аймаг дундын одоо энэ давж заалдах шүүхийн гадаа зогсож байна. Өнөөдөр товлсон цагаар бол 15 цагаас энэ дээр засаг дарга цэнцэрний нэхэмжлэлтэй юу явах вэ? Шүүх хурл болох байсаа. Тэгээд харамсалтай нь яг шүүх хурл болохоос 10 минутын өмнө засаг дарга нэхэмжлэлээ буцааж байгаагаа л мэдгдсэн байна. Ингээд одоо шүүх хурл болохооргүй боллоо. Тэгээд яах гэж энэ шаард иргэдэд чирэгдүүлж байдаг юм бэ? Бид нар ч гэсэн бас ардаа ажилтай амьдралтай хүмүүс тэгээд хүл шүүхээ хүндлээд өнөөдөр энэ шүүх хурл дохоор ирсэн боловч засаг дарга маань ингээд хүнээр тоглож байгаа юм шиг яг 10 минутын өмнө юу яалаа нэхэмжлэлээ буцаалаа. Тэгээд шүүх хурл босны дараа тамийн газраас мэдээлэл хийж байсныг зав хүн санах бах. Одоо анх баяр ган төмөр Батбаяр гэсэн гурван залууд холбогдох хэрэг нэр төр талцсан тогтоогцоо шүүхийн шийдвэр манай талд гарсан гэж байсан. Тэгтээ бол шүүхийн шийдвэр бидний хэлж байснаар засаг даргын нэхэмжлэлийг хүчингү болгосон. Манай талд гарсан учраас засаг дарга ингэж эргэж дав заалтж байгаамаа. Тэгээд дав заалтахтаа ингээд иргэдэг бас бид нар ч гэсэн миний игний үнэлгээр Ус аймаг Улаангом сум 11-р баг 12-р гэж байгаа л та. Тэгэхээр энэ бас Ус аймгийн иргэдэд тооцогдсон бид нар. Тэгээд ингэж иргэдэд чиргэдүүлж хаа байсан холоос 240 км-с авчирч जैन. Яг ингээд шүүх хурл болохын өмнө нэхэмжлэлээ буцаалаа. Тун харамсалтай байна. Тэгээд нэхэмжлэлээ буцааж байгаа гол шалтгаан нь болохоор дахиж нэхэмжлэлийнхээ зүйл заалтыг өөрчлөнө гэдэг асуудлыг тавьж байгаа юм байна. Тэгэхээр энэ хэрэг цааш нь бас эсвэл анхны шатнаас эсвэл дахин дав заалтах ийм нөхцөл байдал орох юм шиг байна. Интернет сошиал ертөнд сурдцтай хөгжиж байгаа өнөө үед залуус маань өөрийн нүүр хуудсандаа үзэл бодлоо илэрхийлж бичсний төлөө шүүхэд дуудагдах усны энэ жишээ харуулж байгаа юм аа. Ардчлалын нийгэм чөлөөт иргэний инэрнгийн нийгэм гэж ярьдаг хэрнээ Facebook хуудсандаа өөрийн санал, үндсэн хуулийн заасан хардах эрхийнхээ хүрээнд үзэл бодлоо илэрхийлж бичсний төлөө шүүхэд дуудагдаж байна. Аймаг орнд болохгүй зүйл харагдвал иргэний хувьд аймаг удирдлагуудад хандахгүй хинт хандах уу? Иргэний хуулиар өгөх хэсний төлөө хэнийг шүүх дуудах бэлэн болсныг энэ жишээнээс харж болох байгаа юм аа. Иргэний хэргийн анх шатны шүүх хурал анх хоёр ган төмөр Батбаяр нарын талд хэрэг шийдвэрлэгдэхэд аймгийн хуульчин хэлцээний дарга Батмөнх бид бүхэн дахин давж заалдан гэсэн мэдээлэл хийж байсан ч аймгийн засаг дарга нэхэмжлээсээ татгалзаж ийхүү шүүх хурал болсонгүй.
Ховд аймгийн Мөнх Хайрхан сумын нутаг Борт багийн үзүүр гялан химих газраас төргийн үеийн хатны буш олджээ. Төргийн үе гэдэг нь манай эриний 552-аас 745-ын хамаар нь Монгол улсын нутагт археологийн хайгуул малтлах судалгаа явуулах зөвшөөрөл олгох, хяналт тавих мэрэгжлийн зөвлөлийн чиглэл зөвшөөрлийн дагуу Төв Азийн хэмжээнд анхны ижбүр нь олдвор бүхий төргийн үеийн хатны оршуулгыг Ховд аймаг өөрийн сахивчлэлээр Ховд аймгийн судлаачдын нэгдсэн багаар анхудаага археологийн аврах хамгааллах малтлахыг хийлгэсэн байна. Уг орчуулгыг Ховд аймгийн Мүсэн Хээрийн судалгааны баг 2015 оны 10 дугаар сард орон нутгийн иргэдийн мэдээллийн дагуу бүртгэн баримтжуулж ажиллажээ. Археологийн аврах хамгаалалт малтлагийн багт Хүмүүлийн их сургуулийн түүх эрхцээний тэмцээний эрхлэгч доктор Пүрэвдорж, доктор Мөнхбаяр, Ховд аймгийн музейн эрдэм шинжилгээний ажилтан Бямсүрэн, Сүхбаатар, Жолоот Батчин, Мөнх Хайрхан сумын соёлын төвийн бүжгийн багш Сим Дорчнаар багтна ажилласан байна. Япон улсад ажиллаж амьдардаг Монгол бискүүчүүд Дундгов аймаг Сайн Цагаан сумын улсын тэргүүний 3 дугаар цэцэрлэгийн хүүхдүүдэд тоглоом илгээсэнийг хүлээлгэ өгсөн байна. Япон улсад ажиллаж амьдардаг бискүүчүүд Facebook хуудасна ээжүүдийн групп нэн хоорондоо харилцаа холбоо тогтоосон байдаг. Өнгөрсөн 12 дугаар сард цэцэрлэгийн тоогооч бага насны хүүхд зотсон тухай таагүй мэдээ цахим хуудасаар тарж сэтгэл ихэд эмзэглүүлж байсан. Хүүхэд хүчир хийлэлгүй хамгийн таатай орчинд хөгжиж суралцж өсч хүмүүж хүчиртэй тиймээс тэр таатай орчиндөө багш гисэн хов нэмэр оруулъя гэж бид ярилцаа тоглоом цуглуулсан хэмээн Тогломоодыг хүргэсэн нотхон жаргал хэлжээ. Дээрх тогломоодыг үлгэрийн цуврал ном дагалдсан байна. Дараагийн удаад Япон улсын сургуулийн өмнөх боловсрол олох сургуулийн арга зүй зөрчлөөс суралцахад тус цэцэрлэгийн багш нар туслах сургуулийн хэрэглэгдэхүүн бэлгэлэх зэргээр ээжүүдийн группийн хөдөөгийн цэцэрлэг сайн дөрвөн үйл ажиллагаа хандуулсаар байхаа илэрхийлжээ. Дэлхийн хэмжээнд зэвсэгт хүчний зардал Америкийн нэгдсэн улсыг Ирак, Афганистанаас цэрэгэ гаргасан мөчөөс хойшх дээд зэгтээ хүрчээ. Стокгольм дах олон улсын нэг тайвны судалгааны институтээс мэдээлж байгаагаар 2015 он зэвсэгт хүчний зардлын хэмжээ дэлхийн хэмжээнд 1 хувиар нэмэгдэж 168.80 ам долларт хүрчээ. Энэ нь дэлхийн нийт эдийн засгийн өсөлтийн 2.3% өрдөлж байна гэсэн үг юм. Одоогоор жагсаалтанд Америкийн нэгдсэн улс зэвсэгт хүчний зардлын хэмжээгээр тэргүүлж үнийн дүнэн 596 тэрбум ам доллартаа тэнцэж байна. Гэхдээ энэ нь 2014 оны үзүүлэлтээс буурсан үзүүлэлт болж байгаа бол бүгд найрамдах хятад ард улсын зэвсэгт хүчний зардал эрчимтэй нэмэгдчихэ. Бүгд найрамдах хятад ард улсын зэвсэгт хүчний зардал 7.4% өснөөр 2015 онд 215 тэрбум ам доллараар хэмжигдэж байна. Харин Орос улс оны сүүлээр сэрдэх ажиллагаанд баггүй зардал гаргасан ч нийт зардлын хэмжээ нь оны дүнгээр 8% өрчээ. Дараагийн мэдээ хүргэе. Овс аймгийн Хүнам илэгний өвчлөлөөр устдаа 1-дүгээрт бичигдэж сүүлийн 10 жилийн байдлаар илэгний хавдар болон циррозоор 623 хүн нас ороод байгаа юм а. Тиймээс аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн тогтоолоор хилэлцэн баталж эрүүл илэх төслийг хэрэгжүүлж эхэллээ. Манай улс 100,000 хүн тутамд илэгний хор тавдраа нас баралтын доогоор дэлхийд тэргүүн байранд орж байгаа юм а. Энэ асуудлыг 2020 он гэхэд бүрэн шийдвэрлэхээр оном сангаас олон тат ажлыг эхлүүлдэг байгаа юм а. Илэгний өвчлөлийн хувьд Монгол улс дэлхийн дунджаас 8 дахин их байна. Өгөр зогсохгүй илэгний хавдрын нас барал сүүлийн жилүүдэд байнга өсөлтөй гарч байгаа юм. Нас баралтын 95 гаруй хувь нь гепатит ВЦД вирусын архаг халдвараас үүдэлтэй. Гэтэл Монгол улсын хэмжээнд 400,000 гаруй хүн вирус гепатитийн архаг халдвартай гэсэн дүгнэлт гарч байгаа юм а. Оном санд 2012 оноос хойш энэхүү асуудалд анхаарлаа хандуулад байгаа бөгөөд өөрсдийн санаачлах нөөц болцоогоо дэвшлэн олон талт үйл ажиллагаа явуулсаар иржээ. Уг үйл ажиллагаа өргөжүүлж эрүүл илэг үндэсний хөтөлбөрийг санаачлан эрдэмтэн судлаачтай хамтран цогц бодлого боловсруулан ажиллаж байна. Тэгвэл энэхүү төслийг хөдөө орон нутагт хэрэгжүүлж эхэлж байгаа бөгөөд манай аймагт энэхүү өнөөдөр нээлттэй хэллээ. Энэхүү төслийн хүрээнд эхний ээлжинд 12,000 хүнийг 1,000 төгрөгийн өртөгтэй илэгний шинжилгээнд хамруулж 100 хүнийг бүрэн эрэлжүүлэх ажлыг хийх юм байна. За одоо та бүхэн Ус аймгийн засаг даргын тамгын газар усын хөгжлийн сангаас санхүүжилтийг дэмжлэг үзүүлээд хүн 1,000 төгрөгөөр илэгний БЦ вирусын шинжилгээг одоо халдвар илрүүлэх шинжилгээг 1,000 төгрөгийн үнэтэйгээр ингэж хийлгэн 1,000 төгрөгийн 1,000 төгрөг нь болох төр зэрэг орон нутгийн тэр эрүүл мэндийн байгууллагуудынхаа зардалд нь зориулагдана. Вирусын шинжилгээ өгсөн хүн болгон БЦ вирустэй эсхээ 15 минутын дотор олж мэднэ. Дээр нь нэмээд энэ вирус илэгний өвчлөлийн тухай ном хүн болгонд өгөх ёстой. Ингээд ард иргэд маань энэ үйл ажиллагаанд идэвхтэй сайн оролцоорой. Энэ бид нар Монгол улсад Ус аймаг бол илэгний хавдар хатар хорт хавдар хатуурлын нас баралтаараа тэргүүлж байгаа. Энэ бодит байдлыг бид нар өөрчлөх Монгол улсад анх удаага Ус аймаг
бүх хүмүүсээ илэгний БЦ вирусын шинжилгээнд хамруулсан анхны аймаг болох тэгээд илэгний С вирусыг устгасан, голомтын устгасан, халдварын тархалтын зогсоосон анхны аймаг болох ийм зорилт тавьсан эрүүл илэг хөтөлбөр Ус аймагт ингээд хэрэгжээд эхэллээ. Та бүхэн дэмжиж ажиллаарай, өргөнөөр хамрагдаарай. Аймгийн иргэдийн хурлд бид нэр эрүүл илэг хөтөлбөрөө барьсан. Тэгээд иргэдийн хурл дэмжсэн. Ингээд олон сан эрүүл илэг төвөөрхөнтэй бид нэр холбогдоод тэгээд энэ БЦ вирусыг илрүүлдэг, уушилдаг, эмчилдэг ажлыг бол нэг мөр эхлүүлж байна. Аймагт 100 сая төгрөг өгч байгаа. 100% эмчлэхэд зориулж, оном сангаас 50 сая өгч байгаа. Тэгэхээр нийт эмийнх нь 4/3 болвол төсөл аймагт төсөл төлөөд өгчөж байгаа. Цаана 603 мөнгө төгрөг иргэн өөрөө гаргана. Тэгээ тоолдог машин нь бол Японоос авчирч байгаа. Тэгээ эндээ тоолдог болно. Тоолгын төр зардлын болвол нийгмийн даатгалын сангаас гарах гээд болсон. Ингээд нэг эхний хэлцэн 100% эмчилтэй 12 мөнгө хүнд шалгах. Ер нь бол нэг 42 мөнгө насанд хүрсэн хүнд БЦ вирусын шинжилгээ хийгдэх. Ингээд цаашлаа болвол жил бүр аймгийн төсөвт энэ зориус мөнгүүдэх тавина. Хоосон яриад байх биш. Дээр нь эдгний хавдар их байна гэдээ хоосон шогшроод байх биш. Энийг шулуухан ажил болгочих хэрэгтэй. Ингээд манай оном сангийн эрүүл илэг төвийнх нь сайн дэмжсэн. Энэ юм бол анх эхдээ дэлхийд Монголд 200 сая төгрөгөөр авч ууж ирсэн. Тэгээ нэг одоо юу буура хөгжилт орнуудад гээд 95% хөнгөлж өгч байгаа. 95% хөнгөлөөд энэ 10 сая төгрөг. Дахиад манай оном сангийн залуучууд явсаар байгаа. Энийг одоо 2 сая гаруй хөнгөөр болгочих. Нийгмийн даатгал одоо ингэ хамрагч эхэлж байгаа. Тэгээд нийгмийн даатгал хамрагдчих чагаар нөгөө даатгалын сангаас мөнгө авчих учраас энэ төсөл нэлээд амжилттай юм. Хамгийн гол нь иргэн болгосон санаа тавьнаар. Өөрөөхөө БЦ вирусыг илрүүлэх одоо ол шинжилгээ хамрагдах хэрэгтэй. Энэ эрүүл мэнд гэдэг чинь бид нар үнэт капитал багхгүй. Жишээ нь элэг соёл болохоор 300 сая шин. 300 сая төгрөгтэй хүн бол хэдэн жил соёлоод амьд юм. 300 сая гүн яах вэ? Үхэн шин. Сүүл үед идэж байгаа хоол хүнсний шалтгаалаад янз бүрийн өвчлөл нэмэгдэх болжээ. Иргэдийн дунд хеликобактерийн өвчлөл хурдстай нэмэгдэж байгааг эмч мэрэгчлүүд хэлж байгаа юм. Аймгийн хөгжлийн бодлогын эхлэлтээс эрүүл мэндийн газрын мэрэгчлүүд хамтран хеликобактертай тэмцэх хөтөлбөрийг боловсруулж ирсэн бөгөөд аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хурлын хурлаанаар хилцүүлэхээр болсон байна. Энийгээр бид нэр дуусгахгүй. Одоо манай нийгмийн бодлогын эхлэлтээс эрүүл мэндийн газрууд одоо хеликобактертай тэмцэх хөтөлбөр боловсруулж байна. Бараг дараагийн хэрэгжүүлэлт урлаар батлагтай гарчих ба. Энийг батлагтгууд нь бас мөн хеликобактертай тэмцэх одоо онцлог өмслөх урдсан сэргийлт ажлуудыг зохион байгуулна. Өчигдөр байдаг Герман, Францын одоо сайн дурын байгууллагуудаар хандсан. Бараг ихний хандлалтаар одоо дэмждэг илэрхийлсэн. Тэгэхээр энэ удаа бол 60,000 төгрөгийг хийх ёстой байлаа. Энийг бол 1,000 төгрөг болгож байгаа. Дараагийн бас 60,000 бол бас төсөс мөнгө гаргана. Тэгээд цаашдаа бол мөнгө гаргаад одоо шинжилгээнд хамрагдах. Ер нь тэгээд бид 60,000 их үнэтэй үнэтэйгээ яриад байгаа. 20,000-аар хийт юм бэл. 60,000 төгрөгөд яссан дээр боргоны үнэ байхгүй. Тэгээд боргоны үнээр өөрийнхөө эрүүл мэнд урдсан сэргийлэх шинжилгээ хамрах шиг болохгүй юм байхгүй. Хамгийн гол нь иргэн болгон одоо энд цаа оролцох хэрэгтэй. Аймгийн хэмжээнд хүн амынхаа эрүүл мэндийг хамгаалах өвчлийг нь эрт үед нь илрүүлэх зорилгоор судалгааны үндсэндээр олон улсын байгууллага болоод төрийн бус байгууллагуудтай хамтран нэлээд олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаагийн нэг нь өнөөдөр нээлттэй хийсэн эрүүл илэг төсөл дарах хэмжээ юм аа. Тиймээс иргэд өөрийнхөө эрүүл мэндийн төлөө үзлэг шинжилгээнд идэвхтэй амратхийг уриалж байна. Дараагийн мэдээ хүргэе. Улан Омсумын засаг даганы тамгын газраас мохон бор нэгцэн арга хэмжээг зохион байгуулж судалгаа хийсэн. Энэхүү судалгааны дүнд Улан Омсуманд 615 нохоог вакцинжуулах болсон бөгөөд энэ сарын сүүлээр нохоо вакцинжуулах, пайзжуулах ажил хийгдэж эхлэхээр болсон байна.
Сүүлийн жилүүдэд улаан өмнө суманд зорьбон хомор хэрэгс хэтэрч иргэдийн амгалан тайван амьдрах нөхцөлийг алдагдуулахад хүрсэн. Хотын хөгжил цэцэрлэгжүүлэлтийн газар жилдээ 1000 гаруй нохо устгагдаж төдийл нь үр дүнгээ өгөхгүй байгаа юм. Тиймээс улаан өмнө сумын засаг даргын тамгийн газраас нохомор нэгцэн арга хэмжээ зохион байгуулж улаан өмнө сумын нийт айл өрхөөр явж нохоморны судалгаа авч бүртгэл хийж тухайн найлын нохоог пайзжуулан туулгалт вакцинжуулалт зэрэг ажлуудыг хийхээр төлөвлөд сар гаруй болж байгаа ч энэ ажил одоо хүртэл хэрэгжихгүй байна. Тиймээс энэ талаар холбогдох мэрэгчлэнээс тодруллаа. За улаан гомсоос сумын засаргын захимж гарч улаан гомсомын төвийн багуудын нохоны судалгаа гарсан байгаа. Нохоны судалгаагаар ард иргэдийн санал бас дагдж ирсэн байгаа. Саналын дагуу бол бид нэр 71 нохоо эзэн устгаар ирүүлсэн. Аа энэ 70 орчим мөр устгаар ирүүлсэн байгаа. Судалгааны дагуу бид нэр яг аягаар явж устгал хийгээд санал өгсөн нохоны 90% нь устгагдсан байна. А мөрнийх нь 60% нь устгагдсан байгаа. А одоо байрны бодолдоор байгаа мөрүүд ергэжлүүлэн устгаж байна. А цаашдаа бол ерөнхийдөө вакцинжуулах тэр бас ийм тарилгыг бол авч бэлдсэн байгаа. Одоогор бол нэг 450-аас 500 нохоод вакцинжуулах бэлтгэл одоо бэлтгэгдсэн. А энэ ажлыг бол бид нэр ажлынхаа шөлөө заваар бас багийнхын даргын аваад манай нохоо устгахлын хүнийг аваад агтлах ажилтаа нь хавсруулаад пайжжуулах ажилтаа бас нийлүүлээд ингээд нэг өдөр зохион байгуулахаар явж байна. Одоо энэ 10 хоногийн нэг хогны асуудал байна. Эний дараагаар эргэжүүлээд явахаар бэл зорилт тавьчихсан байна. А энэ одоо судалгаагаар болох нь 615 нохоо байгаа. Тэрг бол бас пайжжуулах шаардлагатай. Эний нэг 80% пайжгүй байгаа. За вакцин 100% вакцинжуулах ёстой. Тэгэхээр бид нар нёс одоохондоо одоо бэрдлээ гэсэн үг. Тэгэхээр бид нар энэ сарын сүүлээр бол вакцины гээж эхлэн баг багаар явна. За мөнгө төгрөгийн хувьд бол сум вакциныг бол сум зохион байгуулсан. А вакцины энэ бол яг түрүүн бидний мэдээлэлээр өгчсөн 1000 төгрөгт багтах юм шиг байл. 1000 нэгээс 1000 төгрөг аваад вакциныг хийхээр болж байгаа. А бензин тосны асуудлыг бол бид нэр төсвөөсөө ярастаа гаргаад явах. Улаан өмсөмийн хэмжээнд вакцинжуулалтанд хамрагдах ёстой 615 нохоо бүртгэгдсэн байна. Иргэдийн хувьд 1000 төгрөгийн хурамч төлж нохоогоо туулгалт вакцинжуулалтанд хамруулах юм байна. Вакцинжуулалтанд хамрагдаагүй нохоог шууд устгах арга хэмжээ авах юм байна. Дараагийн мэдээ хүргэе. Хөтөлбөрийн хилцээс төсөл хөтөлбөрөө зарлаж иргэдээс ирүүлсэн материалтай танилцаж сонголт шалгуултаа хийж эхлээд байна. Үүнтэй зэрэгцэн 2016 оны хөтөлбөр эрхлэлтийн сургалтын бүртгэлээ явуулж эхэлсэн байна. Сургалт энэ сараас эхлэх бөгөөд 6 төрлийн сургалт явагдах юм байна. Хөтөлбөрийн яамнаас батлсны дагуу энэ жил манай аймагт нэг төсөл 7 хөтөлбөр хэрэгжиж байгаа үлээ. Өнөөдрийн байдлаар хөгжлийн бэрхшээлтэй иргэний дэмжих хөтөлбөр, жижиг дунд үйлдвэрлэлд эрхлэх хөтөлбөр, ахмад мэрэгчлийн зөвлөх хөгжлийн төсөл зарлагдаж, материалын хүл авч дуусч байна. Төсөлд хамрагдсан иргэдийн материал болно. Ажлын байртаа танилцах ажлын хөтөлбөрийн хилцээ мэрэгчлүүд хийж байна. Үүний хажуугаар хөтөлбөрийн хилцээс мэрэгчлийн сургалт зохион байгуулах төлөвлөгөөгөө батлан гаргалаа. Хөтөлбөрийн хилцээс 4-5 дугаар сар зөвлөлийн үед л тоогооч өсчин цэцэрлэгийн багш, эрчимцэн малаж ухаан фермерийн чиглэлээр сургалт зохион байгуулах бөгөөд бүртгэл нэгсэн байна. За энэ 7 хоногт манай дээр болохоор сургалтууд зарлагдсан байгаа. Юуний оюутлын чиглэлээр 4 сард бид нар одоо сургалтынхаа ямар ангиудад сургалт хийх вэ гэдээ хуваарь гаргацгаа одоо сар сардаа зоогоо явуулсан. 4 сард болохоор оюутлын сургалтууд одоо эхлэж байна. Зөвлөлийн оюутлын чиглэлээр сургалт авъя, мэрэгжил эзэмшээ гэж байгаа хүмүүс байвал манай дээр ирээ бүртгүүлж болно. За 5 сард тогоочийн өсчний сургалтууд эхлэнэ. За тэгээ 6 сард эрчимсэн малаа жоохон фермерийн ангиуд бол нэгдэж сургалт хийхдээ төлөвлөгдсөн байна. За үйлдвэр дээрх сургалтууд бас эхэлсэн байгаа. Саяних болохоор 14 хоногийн төр сургалтууд байгаа. Үйлдвэр дээрх сургалт бас эхэлсэн байгаа. Энэ дээр юу вэ гэхээр одоо манай ажил болгогч нарт одоо нэг шаардлага хангасан хэрэгцээтэй ажилтнууд бас ултахгүй байгаад байгаа ганц нэг чиглэлээр тэр чиглэлээр одоо нэгээс одоо 3 хүн сургаад авъя гэх юм бол үйлдвэр дээрээ сургалтыг аваад бас хүмүүсээ сургаад авч болно. Энэ дээр одоо сургалтын зардын хөтөлбөрийн хэлцээс гаргаад явах боломжтой учраас яг хэрэгцээ шаардлагатай нарийн мэрэгжлийн мэрэгжилтэнд хэрэгтэй байгаад улаан гомд одоо ултахгүй ажил хүч нь ултахгүй байгаа үйлдвэр ажиллуулгч нар маань захиалгаагаад үйлдвэр дээрх сургалтыг бас авах боломжтой байгаа. За ерөнхийдөө бол өнөөдрийн байдлаар Ус аймгийн хэмжээнд идэвхтэй ажиллагч бол 1250-аас 1360-ын хооронд ерөнхийдөө хилүүлцдэг. Өнөөдөр болохоор 1258 хүн бол идэвхтэй ажиллагчаар
бүртгүүлсэн байна. Ажил авчтай хамтдаж хэлэхэд одоо хаврын ажил эхэлж байна тийм ээ. Ажлын байрууд бол нэлээд олноор урж ирж байгаа учраас ажил хаагчийн мэдээллийг идэвхжүүлэх тийм үдсний дугаар нь солигдсон бол үдсний дугаарынхаа мэдээллийг идэвхжүүлэх шаардлагатай байна. Яг тэгэхээр өнгөрсөн 7 өнөخت бид нар одоо 1300 хүнлөөгөө хандлалдаа одоо ажлын байр санал болгоо. Тэн дээрээс одоо жишээ нь 300-400 хүний үдс нь холбогдохгүй, ашиглалтанд байхгүй гэсэн дүн мэдээлэл гарч ирсэн учраас одоо өнөхөр ажил хаагчаар бүртгүүлээд одоо утсаа гээсэн ч юм уу ашиглахаа байсан ажил хаагчд байвал одоо утсны дугаараа нэх мэдээллийг шинжилүүлдэг баймаар нэгдүгээр те бид нар одоо хамгийн төрүүлж ажил хаагчтай утсын дугаараар нь л эргэж холбогдож байгаа шээ. Тэгэхээр утсын дугаараа шинжилсэн бол тэр мэдээлэлээ шинжилүүлэх шаардлагатай байна. Эдинс хямралтай байгаа үед хүн бүртэл ажлын байр гэхцүүл тулгымцаа асуудлын нэг болоод байна. Манай аймгийн хэмжээнд идэвхтэй ажил хаягч 1300 гаруй иргэн байгаа юм. Дулаа үйлрэлт эхэлж байгаатай холбоотойгоор хөтөлбөрөөр хилцэд хандах ажил олгогч байгууллага хөв хүн нэмэгдчихэ. Өнөөдрийн байдлаар 15 ажил олгогчийн 68 ажлын байр бэлэн байгаа юм байна. За хөтөлбөрийн хилцэд одоо ажлын байрны талаарх мэдээлэл бол өнөөдрийн байдлаар 16 ажил олгогчийн 68 ажлын байр бий болцсон байна. Сул эзнээ хүлээж байгаа юм. Энэ ерөнхийдөө ажлын байрууд бол зорлогтой явж байгаа. Ажил идэвхтэй хааж байгаа иргэд мань мэдээд зарим ажлын байранд ороо явж байгаа. За төр ажлын байр, цагийн ажлын байр манай ажил олгогч нарт яаралтай хэрэгтэй байвал манай хөдөлмөрийн хэлтэс бас захиалгаа өгөөд тухайн ажил цагийн ажлыг хий, төр ажлын байр хийе гэж байгаа хүмүүс бид нар бас зөвшөөрлөд ажилд оруулах боломжтой. Та төргийн шуурхай ажилтнаас болох боломжтой учраас ганцхан байнгын ажлын байр гэхгүй цагийн нэг өдрийн ч ажил байсан хамаагүй бид нар захиалгаа өгнө. За цагийн төр ажлын байранд ажиллах экссэж байгаа байнгаар ингээд бүртгүүлсэн байгаа хүмүүс байвал бас бид нарт бас мэдэгдээд бид нар одоо заавал байнгын ажлын байр хаахгүй тий цагийн ажил хай төр ажлын байранд ажиллах боломжтой, газар тариаланд ажиллах боломжтой. За хөдөө яваа төлчин хий, малчин хий гэж байгаа хүмүүс бас нэрээ бид нарт өгөөд утасны дугаараа өгөөд ажиллах юм бол бид нар төргийн шуурхай тухайн ажлын байранд нь урж ирсэн тохиолдолд бас зөвшөөрлөх үйл явц явагдаж байна. Ингээд яг энэ 7 өдрийн байдлаар бол ойдлчин төр ойлчны сургалтын дээр болохоор бүртгэл хийгдэж байна. Тэгээ саяны миний ярьсанчлан ажлын байрнуудад бүртгэл хийгдээ тухайн ажлын байранд ажилласан хүмүүсээ зөвшөөрлөд ажиллаж байна. Мэргэжлийн боловсон хүч хүний нөөц дутмаг байгуулга аж ахуйн нэгжүүд хөдөлмөрийн хилцтэй хамтран ажиллах боломжтой бөгөөд захиалагч мэргэжлийн бэлтгүүлэх боломжтой байна. Хэсэг реклам сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөрийн үргэлжлэх хүлээвч үснэ.